Тэгээ би бол эмнэлгийн сумынхаа 10 жилийн сургуулийг төгсснөөр их бахархаж явдаг. Миний амьдралд одоо тохиолдсон хамгийн одоо зөвшөөнтэй ийм үйл явдлуудын нэг гэж ингэж боддог. Би 81 онд Хинтийн аймгийн Дэлгэр хаан сумын 8 жилийн сургуульд сурч байгаад тэгээд бүсийн хүүхдийн барилдаанд тэмцээнд эмнэлгийн суманд очиж 10 жилийн сургуулийн спортын зааланд бүсийн тэмцээн уралдаан болж байсан. Тэгээ бас манай Дэлгэр хаан сумаас өмнөлгөр сумын сургуульд хүүхдүүд очиж сурдаг бидний дээдлийн төгсөлтэй. Тэгээ тэр хүүхдүүд маань зуны хамралтаар амраад ирэхэд нэг жилийн хугацаанд, хагас жилийн хугацаанд их өөр болцсон байдаг ингээд санагддаг байсан. Тэгээ манай Дэлгэр юу өмнөлгөр сумын одоо 10 жилийн сургуулийн багш нар 10 жилийн сургуулийн хамт олон манай одоо сумын сумнагдл гэж тэр үед бол байсан сумнагдлын одоо удирдлагууд аюур зандарга маань за тэгээд баатар сүрэн за бусд олон одоо туршлагатай юм хүмүүс байсан. Тэгэхээр би юу хэлэх гэж юм зөвхөн одоо сургуультай холбож хэлэхээс гадна тэр сумын одоо бүтээлч хөдөлмөрчөөд тэр сумын одоо ухаанд ард түмний талаар хэлэх ёстой болов уу гэж ингэж бодож байгаа юм. Тэгэхээр уламжилт Монгол одоо ухаанаар хүүхдийг бол бүгдээрээ айл хотлоороо гол усаараа сумаараа ингэж одоо хүнийг хүн хийдэг хүүхдийг хүмүүжүүлдэг ийм одоо байждаг гэж өнөөдрийн өдрөөс одоо эргээд бодоход бол ингэж одоо санагддаг.